нийгмийн бодлого боловсрол соёлын шинжлэх ухааны байнгын хорооноос өнөөдөр эрүүл элэг эрүүл чийрэг Монгол хүн сэдэвт хилцүүлэг зохион байгууллаа. Манай улсын хувьд иргэний өвчлөл өндөртэй орны тоонд багтдаг юм. Тиймээс тус хилцүүлгээр иргэний өвчлөлийг бууруулах арга зам, урьдчилан сэргийлэх ажил болоод цаашид авах арга хэмжээг тодорхойлох нь чухал гэдгийг албаныхан онцолж байна. Хилцүүлэгт эрүүл мэндийн спортын сайд Шилэг дам шинжлэх ухааны газрын эрүүл чийрэг Монгол хүн мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд иргэний өвчлөлийг бууруулах, урьдчилан сэргийлэх талаар авч хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа цаашид авах арга хэмжээний талаар танилцуулсан юм. Тэрээр засгийн газраас иргэний өвчлөлийг бууруулах чиглэлээ бодлого төлөвлөлт хийж, эргэцүүлэн баримт бичгүүдийг гаргаж байна. Тухайлах юм бол халдварт өвчнөдөд тэмцэх хөдөлгөөн, вирус гепатиттэй тэмцэх үндэсний стратеги, хор тавдраас сэргийлэх хянах үндэсний хөтөлбөр зэргийг дурдж байна. Цаашид аливаа эмчилгээний хөтөлбөр хэрэгжүүлэхээс өмнө халдвар тарах болсон зүй тогтлыг судлан, урьдчилан сэргийлэх стратегийг боловсруулах нь зөв юм гэсэн байр суурийг илэрхийлж байна. Мөн иргэдийн дунд эрүүл мэндийн сургалт зурцуулга явуулах шаардлагатай байгааг онцлсан юм ба. Гепатит вирусын халдварыг тавцан зогсоох, эрүүл мэндийн хөтөлбөр боловсруулах хэрэгтэй гэж тэрээр үздэг юм ба. Зов шаналж байгаа олон одоо иргэдийнхаа энэ одоо зовлон амжилтлал гаргахын тулд бол төр ямар одоо зохицуулалт хийх ёстой юм бэ гэдэг асуултуудыг хүндэж ярьж байгаа юм. Мэдээж бид энэ засгийн газрын үед бол энэ илгэний C вирустэй холбоотой гэж яригдж байгаа асуудлууд дээр тодорхой зохицуулалт хийх үүднээс холбоодох журмууд нөхцөлтийг оруулсан. Одоо энд яригдж байгаа юмнуудыг тухайн одоо нийлүүлэгч талаас нь маш богино хугацаанд бүртгэж тодорхой юм хангамжийн байгууллагуудаар дамжуулж энэ яг тодорхой шаардлагатай байгаа тэр одоо хүмүүст хүргэх ийм одоо асуудалтай бол бид онцгой анхаарч ажиллаж байгаа. Эний үнийг бууруулна. Тэгэхээр Нарантая докторын юм дээр бол байж шít. Хэдэ хэвэтэ адилхан ингээд үн бууруулъя. Ийм арга зам байна. Гэтэл бид өнөөдөр генерик юм аа, оригинал юм аа гэдээ ингээд сууж болохгүй шít. Генерик болгоно гэдэг чинь эний үнийг хямдруулах нэг аргаа гэдэг энэ дэр цагаан дэр хараа бичсэн байгаа байхгүй юу. Тэг генерик юм одоо аль болохоор хурдан тэр эмчилгээнд оруулах энэ арга бол энд байгаа юм бид давтаж яриад яг энэ аргануудыг хэрэглээд эмийн үнийг хямдруулах хэрэгтэй. Өнөөдрийн байдлаар манай улс Б вирусын халдвартай 300 мянган хүн, С вирустэй 450 мянга, нийт 750 мянган хүн архив вирус гепатитийн халдвартай байна гэсэн статистик үзүүлэлт байдлаа. Мөн илэгний хавдраар нас барсан иргэдийн тоогоор Лаос, Египет, Вьетнам зэрэг улсаас 2-3 дахин их буюу дэлхийн дундчаас 8 дахин их гэсэн үзүүлэлтээр дэлхийд тэргүүлдэг байна. Эндээс харахад манай улсад илэгний вирус гепатит өвчнийг эрт илрүүлэх үүднээс иргэн бүрийн вирус гепатитийн шинжилгээнд хамруулах, энэ төрлийн халдвартай хүмүүсийг усны хэмжээнд бүртгэн цаг алдалгүй эмчилгээ хийх шаардлагатай байгааг онцолж байна. Бүх мэрэгчлэн тусламж үйлчлэгийг оруулдаг та нарын өртгөн тодорхой биш учраас энэ асуудал үүсчихээс одоо та нар өөрсдийнхөө энэ санхүүжилтэн дээр асуудалтай байгаа төр даана гэд одоо даахад хэцүү байгаа энэ бүх тусламж үйлчлэгэнүүдэ өртгөө тодорхойлоод аваад ирвэл бид хизээч нэмэлт өөрчлөлт оруулаад даатгалын хувь руу оруулахад бол бэлэн байгаа шүү гэдэг хэлий. Яг илгэний цай вирусын эмчилгээний талаар гишүүд одоо бас мэрэгчлэн байр суурь илэрхийллээ. Яаман дээр үндэсний хөтөлбөр гэж байгаа. За үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг хэрэгжлийн талаар бас тодорхой мэдээлэл сонсоод цаашаа энэ үндэсний хөтөлбөрийг шинжлэх асуудал бол яригдж байна л да. За үүнийг шинжлэх зүг хэрэгтэй. Монгол улс хүн амын төвтэй уулзрас энэ хөвчнөөс өршлөн сэргийлэх үйл ажиллагааг цогцоор нь хэрэгжүүлэх боломжтой гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас үзэж байна. Бүгд найрамдах хятад ард улс энэтхэг улсад энэ төрлийн өвчний гаралт их байдаг ч хүн ам их учраас вирус гепатиттэй тэмцэх боломж хүнд. Тиймээс Монгол улсад энэ төрлийн өвчлөлтөд тэмцэхэд дэмжлэг үзүүлж иргэний өвчлөлийг бүрэн дарч чадвал бусад улсад ч энэхүү туршлагыг нэвтрүүлэх томоохон алхам болно гэдгийг албаныхан үзэж байна. Энэ удаагийн хилцүүлэгт улсын хурлын гишүүн Баярсайхан, Одон Туяа болон халдвар төвчин судлалын үндэсний төв, нийслэлийн дүүргүүдийн эмчилгүүдийн төлөөлөл болон бусад холбогдох албаны хүмүүс оролцсон юм байна.